Va ser un bon carnaval, Brunyei. Huh?
Арчила, Арчин! Тирпи спасен. Арчила! Арчила, Арчин! Арчила, Арчин! Арчин! Тиндвен! Арчин! Ямар нигим харву. Тертин бараю тише. Thank you.
Çık harbu. Ой, бұны өкік шығарда! Яғы о! Тенді бән! Ара! Ой! Аша ямчо! Тер я, джингу! Садерн гэж төрөөцөө ашиг сүгснэг гэдэггүй. Мурташ битэн байгаараа. Сэй болгоно. Тэн энэ үгчжээ. Ямар ч өгч. Эхтэй болгоо. Дараа мутарчихгүй. Ой, үгөөг их чаарда. Хан. Тэр тэн байгаа юу? Тэр биш үү? Ямар нэг уцаа дээрж мэдэн. Сэрэмжтэй бай. Ахиад учруул. Үхтэл болгоно. Thank you.
Ой, өнөөгийг жаргалаа! Доошоо! Эннээс бутарч чадахгүй. Тэр тэнд байгаа юу? Явчих. Гэхдээ болгоомжтой. Thank you.
Achei que tinha ouvido algo. Imbodiato. Que barulho foi esse? Ugh!